Мицуми Ишикава аймгийн захад дунд сургуультай ердөөл 9 хүүхэдтэй ангид сурч исэн. Тэр багасаа л тодорхой зорилготой. Ирээдүгээ аль хэдийн нарийн төлөвлөсөн нэг. Түүний төлөвлөгөө бол маш энгийн. Токиогийн их сургуульд илсэн хуульчийн ангийг тэргүүний сурагчаар төгсөөд хууль зүйн яамд ажиллан хязгаар нутгуудын асуудлыг шийдэхэд хувь нэмрээ оруулад эцэст нь төрсөн нутагтаа буцан ирж хотын дарга болох явдал исэн юм. Ахлах сургуульд орохын тулд тэрээр Токио хотыг зорж аавынхаа дүүтэй хамт амьдрахаар болно. Сургуулийн эхний өдөр хүргэж өгч амжихгүй байсан болохоор Мицумид дахин захиж болгоомжтой явахыг нь сануулдаг. Гэвч Токио бол Мицумигийн дасан орчноос тис өөр байлаа. Өглөөний ажлын цагийн их хөл хөдөлгөөнд төөрч хүмүүсийн дунд шахталснаас болж дотор нь мухаарад хан налан зогсоос өөр аргагүй төрдөг. Яг тэр үед нь Сато хэмээх адилхан дүрм туцтай хүүтэй таарлдана. Сато унтчихсан гэд хээв нэг санаа зовсон ч зүйлгүй алхаж байсан ч ижилхэн хувцастай Мицумиг хананд наалдсан байгаа мэт зогсож байгааг нь хараад гайхна. Зүгээр үү? Ашгүй Мицумич сургууль руугаа дахиж төөрөхгүй л очих бололтой. Хоёулаа хамт сургууль руугаа явж явах замдаа Мицуми гэрийнхэн санаа зовох байхтаа гэд баахан л бодол болон явна. Алхвал 10 минут л болно. Яарч ингэсэн бэстэ? Тэгвэлгүй. Хүүе, зүгээр үү? Одоо л яадаг ч ясангүй нэ. Ингэснээр тэд арайхийн нээлтийн ёслолд амжиж ирнэ. Шин сурагчдын төлөөлөгчөөр Мицуми сонгогдсон байлаа. Тайзан дээр гарахын өмнө Мицуми мэндчилгээнийхаа бичгийг хайтал цүнхэндээ орхисон байдаг. Гэвч тэр сандарсангүй. 2016 сурагчид бид баруун Цубами ахлах сургуулийн босгыг давж байна. Бидний төлөө ийм гайхалтай ёслол бэлдэж өгсөн сургуулийн хамт олондоо талархал илэрхийлье. Гээл мэндчилгээгээ шууд цээжэл уншчихна. Гэвч тайзнаас буугаад ирэх үед нойр дутуу дээрээс нь төрүүжингээ гүйчихсэн болохоор дотор нь мухаарад яг бүүлчгээл гарах гэсэн боловч багшийнхаа брендийн хослол дуртай цамцан дээр нь санамсаргүйгээр бүүлчихнэ. Мицумигийн төсөөлөлт нь ангийнхан хүүхдүүд түүний илтгэлийг нь магтаал олон хүүхдүүд найслах санал тавина гэж бодсон боловч бодит байдал дээрээ сэргээрээ иргэнэ. Бүгд л түүнийг бөөлцөө охин гэдгээр нь таньж ойртохоос зайлсхийдэг. Мицумигийн ард талдан суудаг охиныг нь Ягана гэж явчихсан. Уг нь Мицуми Яганатай дотн болохыг оролцсон ч шууд л үл тоомсорлогдно. Анхны сэтгэл үнэхээр чухал гэдгийг тэр яг энэ үед л бүрэн утгаар нь ойлгодог. Удалгүй Мицуми Сато хоёр нэг анги болсон тодорхой болно. Сато ч царайлаг болохоор шууд ангидаа орж ирэнгүүтэл л охтын анхаарлыг нь татна. Сато Мицумигийн илтгэлийг нь магтан найзлах санал тавьж усныхаа дуугарыг хүртэл солилцсон. Төрүүхэн л Ягана Мицумиг үл тоож байснаа итэ байцгаая л гэж авна. Оройн Мицуми гэрийнхнийхээ санааг нь зовоохгүй тул өдөр төөрснөө хэлэлгүй өөрийгөө сайн байгаа л гэдэг. Дахиж алдаа гарахгүй гэж өөртөө амлаад орондоо орно. Гэвч маргааш нь өөрсдөө танилцуулах байсан болохоор өөрийгөө яаж танилцуулах уу? Юу гэж хэлвэл зүгээр юм болоо. Анхны сэтгэл үнэхээр чухал юм бэ лээ гэсэн бодлоо дунд толгой нь эргэж гүцэн. Алдартай болмоор энэ үерхүүл чиний л төлөө шүү би. Хүүхдүүд ээлж дараалан өөрсдөө танилцуулсаар байлаа. Мицумигийн ээлж ирэхэд унтаагүй хонсон болохоор тэр нүд нь хөхөрчихсөн байлаа. Намайг Мицуми гэдэг. Ишикава мужийн Кажимагаас ирсэн. Ер нь эндээс л гэсэн. Улс төрийн хүн болохыг хүсдэг болохоор энд ирсэн. Яагаад заавал улс төрийн хүн гэж? Хүмүүсийн дээр гарах төрлийн хүн болохоор. Ууг нь наргаа байсан юм л та. Дараагийнх нь Сато. Спортын төрлийн зүйлс зуртай ирээдүгээ арай л төлөвлөөгүй байгаа. Гэхдээ Мицумигийн доор ажилламаар байна гэх. Сато гэдэг нь Мицумигийн нохой Сатоносукэтэй адилхан. Бас дээрэс нь өснийх нь өнгө нь хүртэл адилхан болохоор нь Мицуми өөрийн эрхгүй дахин эргэж харсаар л байна. Ангийн даргаарч Мицуми Сато хоёр сонгогдно. Хичээлээ тараад ангиараа караокед орохоор шийдэхэд ангийнх нь Юзуки би энэ удаад амжина гэхийг нь бодвол өмнө нь явж байгаагүй бололтой. Юзукиг явна гэдгийг нь сонссон Ягана ийм хөрхөө охиныг урмааргүй л байсан юмсан. За яг цаанаа нэг юм төлөвлөөл байгаа бололтой. Ягана Мицуми Сато хоёрын ойр байгааг нь анзаараад Сатогийн хэлсэн үгийг шууд хүлээж авч болохгүй шүү. Тийм дэг хүн болохоор баг бүх охид л дуулах нь ойлгомжтой штэ. Хачин юм хэлсэн бол уучлаарай. Гэхдээ шархлах хүн нь чи штэ. Дараа нь Сато юм ярих гээд ирэхэд нь Мицумич тэр угаасаа л бүгдэнтэй л сайн харцдаг штэ гэд юм бодохгүй гिचэн. Мицуми анх удаага л ийм газар орж үзэж байгаа болохоор мөнгөө эхлээд өгдөг байх гэж бодоод мөнгөө гаргахтал Яганач мөнгөө гарахтаа өгдөө штэ. Арай ч анх удаага караоке орж үзэж байгаа юм шиг үстэй гээл тэгснээ бүр
Яриа нь ойлгомжтой байхад л нутгийнх нь аялгыг нь доромжлоод байгааг нь Юзукич анзаардаг. Хэрвээ тухгүй байвал хэлээрээ, би ч гэсэн эртхэн харимаар л байна. Мицумид санаа нь их л зовсон бололтой. Яг энэ үед таагүй байгааг нь мэдсэн юм шиг л багийнх нь найз Фуми залгана. Мицуми, Фуми хоёр бол багасаа л хамт найзалсан Мицумигийн хамгийн сайн найз. Мицуми ууг нь Фумид амар гоё яана гэсэн ч Фуми хоолойных нь өнгөөр л гоё биш байгааг нь шууд л ойлгоно. Юзуки караокед их чимээтэй болохоор тийм ч гоё санагддаггүйгээ хэлээд Мицумигийн ачаар хөвгөлтэй байлаа гэж угаараа солилцгоо. Сато, Мицуми хоёр нэг зүг болохоор хамт явдаг. Сато ч өөрийгөө Мицумигийн нохойтой адилхан гэдгийг мэдэж үсэндээ хүрэхийг зөвшөөрдөг. Мицуми сургуулийн нээлтийн ёслолоор хэлсэн үгийг нь сонссон олон клубийнхан түүнийг урьдаг боловч хаашаа орохоо шийдэж чадаггүй. Энийг за Сарла гэж явчих. Сарла бол жүжигний клубийнх. Мицуми байгаа болов? Яасан бол чи тэр шилдэг сурагч Мицуми юу? Тийм байх гэж бодсон юм аа. Аргагүй л өөр харагдаж шүү. Нөгөө Мицуми гэж би л дээ. Хөдөөнийх юм аа. Манай клубт орохгүйц. Ирж жүжиг үзээрэй гэд ангийнх нь бүх хүүхдэд урилга тарана. Сарла Сатог нэг л харж байсан юм шиг санагдаад байсан чинь Сато ч Багдад жүжиглдэг байсан юм байна штэ. Сарлагийн аав нь тэр киноных нь улаан ногоон фэн. Тэгээл нэг л тань санагдсан байдаг. Үүнийгээж Сатод хэлэхэд Сато тэр талаар ярих их л дургүй байдаг. Удаан бодсны эцэст Мицуми сурагчийн зөвлөлд орохоор очиход үүдэнд нь нэг охин бас зогсож байдаг. Нүдний шилт гээд явчих. Нүдний шилт гялцэл хөвгүүдийн анхаарлыг татах гэж оролдог охтуудаас аль болох хол байхыг хичээдэг нэг. Сурагчийн зөвлөл нь харамсалтай шинэ гишүүн авдаггүй харин соёлын өдөрлөг зэрэг арга хэмжээнд туслах хүмүүс авдаг болж таарна. Гэсэн ч Мицуми бууж өгөхгүйгээр орохоор эрс шийдсэн байдаг. Тэр гуравч тараад хамт гарч Мицумигийн өмнө нь ууж үсгийг хүчилсэн ундааг нь авч уцгаана. Гэхдээ нүдний шилт яагаад дагаад яваад байгаагаа ойлгодоггүй. Мицумийн нүдний шилт хоёр их л татан болсон бололтой. Даалгаварт нь хэрэгтэй болохоор нүдний шилт Мицумигээс кино хамт үзэх талаар нь асуудаг. Сато бас урилгыг нь хараад удалгүй ангийнх нь араасаа хурж ирээд урилгыг нь харцгаадаг. Ууг нь нүдний шилт Мицумитэй л кино үзмээр байсан ч эцэст нь бүгд хамт явахаар болдог. Нүдний шилт ч Юзукитэй нэг л хүндий, эвгүй, тухгүй харьцаж байгааг нь ч Юзуки ойлгож хэрвээ хүчгүй байвал хүчээр ярилцах хэрэггүй шүү гэж хэлэхэд ч нүдний шилт хэсэг бодсноо. Тасаагүй ч гэсэн чиний тухай илүү их мэдмээр байна гэж хэлнэ. Ингэснээр тэр хоёрын хоорондох хүндий байдал нь айжмаар арилж ашгүй дотносдог. Англи хэлний шалгалтандаа бэлтцээ явж яхад нь жүжигний дугуулангийн Сарлатай л. Яагаад үзүүлсэн байх нь? Мицуми тэр хоёрыг дотн найзууд болохоор Сатог жүжигний клубт оруулахын тулд Мицумиг гуугаад өгөөч л гэдэг. Мицуми хэлэх гэж байсан ч өөртөө танилцуулахдаа тэнүүгээрээ бахархаж хэлээгүй юм чинь хэлхийг хүсэхгүй байгаа юм байна л да гэж бодоод төр хүлээхээр болдог. Шууд л хөөе киног шин үзсэн штэ. Яагаад жүжигний дугууланд орохгүй байгаа гэж хэлмээр байж дуусчихдаг. Мицумич баах юм бодоод шалгалтан дээрээ юу ч хийгээгүй байдаг. Тэрнээсээ болоод Мицумич эмороод хараагүй байжгаад бөмбөгөнд цахиулаад эмчи өрөө хүртэл ордог. Тэгтээ ус уух гэж байсан Сатотой таардаг бөгөөд Мицуми энэ л ярилцах боломж ах гэж бодоод юу л та гэж төгдөрч сандарсан ч жүжигний дугуулангийнхаа тухай бүх үнэнгээ хэлдэг. Гэхдээ Сато дахиж жүжиглэх хүсэлгүй байгаагаа хэлнэ. Мицумиг шалгалтынхаа хариуг бодоод шантарсан байх үед нь ч Фуми хүчээр шултгаа дагуулад амттай мэддэг байсан болохоор хэрвээ чи зоригтой болвол чиний хүссэн газар очиод амттай мэдий гэж амлацгаадаг. Мицуми ууг нь өөрийгөө их л хичээнгүй гэж боддогч бусад хүүхдүүдийн хажууд дутагдaltaй байгаагаа анзаараад ангийн багшаасаа зөвлөгөө авахар ирдэг. Тэгтэл багш нь сургуулийн хамгийн хичээнгүй сурагч болох сураг гаргах. Такамины шиг л цаг минутаар нь бүх юмаа наривчлан тэмдэглэдэг. Төвшин тогтоох шалгалт төхөж клубийн үйл ажиллагаанаар ч зогсдог. Тэр дундаа тэмцээн давхцсан нь бүрч тэднийг зааг болгож илаа. Мицуми спорттой үнэхээр муу болохоор волейболын бэлтгэлийг ягаанагаар залгуулдаг. Яагаад би юм хийх ёстой юм болоо? Ариун цэврийн өрөө хоол юм аа. Үгүй хамаагүй дээрдэж штэ. Хаашаа шидэд байгаа юм бэ? Уучлаарай санаандгүй. Нөгөө өнөөдөр шинээр хэлсэгчдийн бэлтгэх өдөр юмсан. Яасан бэ? Юу ч. Доод ангийнхаа хүүхдүүдээс ичгүй байнууд ханар чинь. Ягана Мицуми хоёрыг дээд ангийнх нь үрд томсолж байхад нь дээд ангийнх нь өөр нэг хүүхэд тэр хоёрт тусалдаг. Тэр үед нь ч Ягана өөрт нь муухай хандсан хүмүүсийн нэрийг нь цэжилжсэн бол
Мицуми өөрт нь туссан үнийг нэрийг нь цээжилдэг. Энэ нь тэр хоёрын хэр өөр болохыг илтгэх мэт. Ягана хүртэл ялгаагаа харна. Тэмцээн эхэлж хичээнгүйлэн бэлдсэн нь үр дүнгээ өгч эхнийн тэмцээн дээрээ яалдаг. Нүдний шилт маанч нилээн бэлдсэн ч гэлээ. Тоглолт нь төдийлөн сайжраагүй байдаг. Энд миний ирээдүйн хайр байж магадгүй штэ. Гэдэл харсан чинь бүгд манай Сатог л дэмжиж байдаг. Тэмцээний үеэр Сато Ямадад охтуудын дэргэд мундаг харагдуулахын тулд бөмбөгөө өгдөгч охтууд өөрөө шийдвэл болох л байсан штэ. Тэглэж нөгөө багийнх нь хүүхдүүд нэг сайн тоглодог хүүхэд байхгүй. Сайхан сэтгэлтэй маа гэж улмал татагдаад идэг. Волейболын бэлтгэлээс хойш Яганатай тэрхэд ажмаар тотносож эхэлдэг. Төгсөлтийн шалгалт төхөж Токиогийн сургуульд орохыг хүсчил байвал заавал эхнээс орсон байх ёстой. Тийм болохоор ч Мицумигийн яг итгэжэх ёстой үе. Сато ханиад хүрээд ирээгүйг нь мэдээд санаанд жаахан зовоод шалгалтын сэдвийг мэдмээр байгаа болов гэд бичигт нь шууд тэр дор нь л хариулаад байсан чинь худлаа ханиад хүрсэн гэж хэлсэн бололтой. Ерөн Сато дунд ангиасаа л түүх болвол хичээлээ тасалж чадах хүүхэд байсан юм. Бас дунд сургуулийн охтын 3-1 нь сэтгэлээ илчлэхэд бүгдийг нь өөрч авч идсэн. Шөнөөр зугаацдаг байсан. Өөр сургуулийн модель охинтой үерхдэг. Бусад охтыг тоодгүй гэх мэт цурхлуудыг нь Мицуми сонсон ч аль болох итгэхгүй гэж боддогч зүүдэндээ хүртэл хулиган Сатог зүүдэлдэг. Манай хоёр ангийн дарга нар болохоор хийх юм чих. Тэр хоёрыг юм үдээд сууж яхад нь гадуур зугаасдаг гэж дуудуулмааргүй байгаа зү. 9 жилийн шалгалт болохоор чухал штэ. Чиний л хувьд зү. Энийг нь Мицуми ууралж ийн гэж бодсон ч дахин бодоод үзэхэд дууных нь өнгө нь огт ууралсан юм шиг сонсогдоогүй дээ. За тийм байна. Уурлаагүй юм биш дээ. Гэж боддог бол наан Сато найздаа хичээл тасалж болохгүй шүү гэж байхад нь эвгүй хоолойны өнгөөр юм хэлсэн. Арай ууралсан юм бах та. Гэхдээ Сатог иймэрхүү зүйлсийг нэг тоодоггүй хэрнээ ингэж ярихад нь найз нь хүртэл гайхсан бололтой. Хаанаас буруу ойлголт төрүүлсэн байх үдэ гэж бодоостой. Ууг нь таарад мэдлэхтэй Мицуми инээгээд юу ч болоогүй юм шиг мэдлэх гэсэн ч сандарсандаа ч гэхүү бантаад ч гэхүү. Нилээн сонин мэдлсэн чинь тэрийг нь Сато ууралж ийн гэж дахиад буруугаар ойлгочихдог. Тэрнээс хойш Сато нэг л хүндээ санагдаад байсан болохоор Мицуми түр ярилцахыг хүснэ. Чи ирээгүй болохоор уйтгартай байсан. Чамайг ирээч гэж хэлэх гэжсэн юм аа. Би дунд сургуульдаа хичээлдээ суудаггүй. Оройтдаг гэд элдвэр л хэлүүлээд сурцсан. Гэтэ чи л тиймэрхүү юмнуудыг битээ тоогоорой гэж хэлэхэд нь Мицуми помидор шиг улаагаал халууд үгээл яг л Фумигийн ангийнхаа хүүхдэд тайртай болсноо хэлсэн шиг мэдрэмжүүд төрдөг. Мицуми яг дурлцаа. Мицуми хичээсний эцэст сурагчдын зөвлөлийн нарийн бичгийн дарга болдог бол Такамине бараг л сурагчдын зөвлөлийн дарга болох нь тодорхой байлаа. Яагаад гэвэл ганцаархнаа нэр дэвсэх учраас. Гэвч санал хураах хугацаа дуусахаас өмнө 2 дугаар ангийн Казаками гинэт бүртгүүлдэг бөгөөд Казаками гэхийг сонссон Такаминегийн царайнаас л харахад Казаками бол тийм ч амар өрсөлдөгч биш гэдэг нь тодорхой. Казаками хөл бөмбөгийн ахлагч болох төлөвлөгөөтэй байсан ч бэртлийн улмаас байсан. Сурагчдын дунд нэр хүндтэй яг л Сато шиг алдартай хүүхэд. Тийм болохоор ч тэрүү эцэст нь Казаками дарга болдог. Такамине ожигдсноо хүлээн зөвшөөрөөд дарга болоод ашиглах гэж байсан дэвтрээ өхөөр шийднэ. Зүгээр л багш нарын нүдэнд сайн хүчийг харагдмаар байна гэж хэлхийг нь Такамине Мицуми хоёр санамсаргүйгээр сонсчихдог. Орохыг тэгж их хүсчээсэн зүйлийг нь өөр нэгэн хүүхэд юу ч биш юм шиг ярихыг нь сонссон Такамине гуниглах нь ойлгомжтой шүү дээ. Саарла Такаминегийн сэтгэл санааг нь сэргээх гэж киноны хариулагч болох мөрөөдлөөрөө хийсэн хамгийн анхны богино киногоо Мицуми Сато Такамине нарт үзүүлнэ. Өөрөө энээс их л ичиж байгаа болтой. Тэгсэн ч шоолоорой гээл зориулж үзүүлж байгаа нь тэр. Ямар ч байсан Такаминегийн урам зоригийг багч гэсэн сэргээхийг хүссэн хэрэг. Тэр нь ч зөв болж Такамине өөрийнх нь төлөө ингэж сэтгэл гаргасанд нь баярлалгүй л яах вэ? Зуны амралтч төхөөд хүүхдүүд бүгд л догтлоод Сатогийн дугаарыг асууж тусдаа ярилцаж байгаа хүүхдүүд нэлээ их. Үүнийг нь харсан хүүхдүүд ч зуны амралтын яаралтай зурхал байна даа л гэдэг. Яаралтай зурхал гэдэг нь зуны амралтаар хайртай хүнтэйгээ хэсэг уулзахгүй болохоор зарим нь дугаараа солилцох. Эсвэл болзоон дурахыг хэлдэг. Яаж Сато ийм хүнээс татгалцах вэ гэж хүмүүс ярихыг нь сонсоод Мицуми сандарсан ч Сатог татгалцсныг нь мэдээд дотроо нууцсан баярлана. Зуны амралтаар гэрлүүгээ буцах болоод гэрийнхэн найзуудтай бэлэг авахар төлөвлөнө. Фумид амтны хүрээлэнгээс бэлэг аавна гэхэд Саточ амралтаар их хүнтэй байдаг да
Гэвч хичээл таарсны дараа судалж үзээд тийм ч олон хүнтэй биш гэдгийг нь мэдээд хинтээ хамт явах гэж байгаа. Гэхдээ нь Мицумигийн хэл нь хальтраад хамт явмаар байна уу гэж хэлчихнэ. Дараа нь өөрийнхөө юу хийсэнг нь ухаарад юугаа хэлчихвэ гэж сандардагч Сато илдгээр инээгээд хамт явахыг зөвшөөрдөг. Энэ хоёрын яриаг Ягана ангидаа юм орхичоод буцаж явж байхдаа бүгдийг нь сонсчихно. Байна уу? Юу хаалган дээр үү? Танай сургуулийг үзмээр байна. Гэт гарч явсан Яганагаар Сатогийн ангийг заалгуулад иртэл Саточ бас гарч тараад зөрчинө. Тэр охиныг Ририка гэдэг бөгөөд Сатотой багасаа л хамт өссөн. Нилээн дотн харагдана. Дээрээс нь медаль болохоор сургууль дээр ирснийг нь бусдад хэлэхгүй нууцлж өгөхийг гуйдаг. Сато, Мицуми хоёр төлөвснөөрөө амтны хүрээлэнд ороход Ягана ардаас нь дагаад явж идэг. Тэгтэл бас нэг хүн өөрийгөө Мицумигийн нагац гэж танилцуулаад тэднийг мөн дагаж эхэлнэ. Гэтэл үнэндээ юуных нь нагац байх вэ? Их чинь Мицуми байнга ярьдсан хотын хүүтэйгээ хамт амтны өрөөлөн орно гэдгийг нь сонсоод хотын хүү Мицумигээр тоглоод байгаа юм биш үстэй гэж санаан зовоод түүнийг ажиглахаар явж байгаа нь. Зөндөөл явцгааж гадаач нилийн халуун байсан болохоор Мицумигийн биеийн жаахан тавгүй байгааг анзаараад бэлэг дурсгалын газар ороод дараа нь харьцааг иш тохирно. Харин нөгөө дагаж байсан хоёр чинь амттан идээд үлддэг. Сато, Мицуми хоёр бэлгээ сонгож эхлэхэд Сатог эрэгтэй дүүтэй гэдгийг нь мэдээд бэлэг авах хэсгийг нь асууна. Гэтэл Сато бэлэг авахдаа нэг л эргэлзээд байгаа нь харагдана. Мицуми, Юзуки нүдний шилд Ягананаар амралтаараа пажама парти хийхээр болдог. Мицумигийн хийхийг нь ихчинч зөвшөөрнө. Хүчлээ байгаарэ. Наагаас чинь сайн уу юм аа. Наа стилист ш. Хөөх тэг юм аа. Ягана орой гэрийнхэнтэйгээ хоол идэх учраас оройтоос өмнө явхаар болдог. Ихчинч ажил руугаа яваад нөгөө өдөө цаад болохгүй тул найзандаа хонхоор явдаг. Яганаг хоолнд орохыг нь гадарлаж хэрвээ хүсвэл одоо буцаж орж болно штэ. Ягана буцаж орохыг хүсчил байгаа болтой. Гэхдээ буцаад орвол эвгүй санагдах байхаа гэж бодсон ч яалтчгүй хүсэж байсан болохоор Наогийн хэлсэн үгийг нь бодоод буцаад ордог. Сатог Ририка дуудахад найзууд нь бүгд л байгаа гэж бодоод иртэл Ририка л байдаг. Миний амьдрал үргэлж шинэлтэнд ордог. Чамтай тэр шин хамт явсан болохоор л ахлах сургуулаа хүчлээ өнгөрөөнө гэж бити одоорой. Энэ хоёрын дунд юу л болсон юм бол доо. Мицуми гэртээ ирэхэд гэрийнх нь бөөн баяр баахан хоол хийчихсэн хүлээж ав. Мөн дунд сургуулийнхаа найзуудтай ч уулзна. Фуми нөгөө яриад байсан хүүхэдтэйгээ үерхэж эхэлсэн байдаг. Мицуми л төрүүл шилмээр байсан болохоор бусад найзуудтай хүртэл хэлээгүй байдаг. Зуныхаа амралтаар эдхийг хүсэж байсан тарвсаа идэж, далайд байнга сэлсээр байгаад хичээл ороход нилээн борлоод ирдэг. Зуны амралтын дараа үерхсэн, салсан, томоочсон, гэгээрсэн, дотноссон, мөн хөндөрсөн хүмүүс ч байлаа. Соёлын өдөрлөг удахгүй болгож байгаагаас хүмүүс хаасайгүй тогтлно. Тэдний нэг нь Мицуми. Соёлын өдөрлөгийг кинон дээр л гардаг зүйл гэж боддог байсан болохоор их л тогтлно. Гэхдээ сурагчдын зөвлөлийн гишүүн болохоор завгүй байх нь ойлгомжтой. Ангийнхан нь хоорондоо ярилцж ягаад соёлын өдөрлөгөөр жүжиг тоглохоор болцгоо. Мицуми гэрээсээ авчирсан амттангаа ангийнхандаа хуваагч Сатод л өгч чаддаггүй. Хурал тараад явж байхдаа ашгүй Сатогоож хараад амттнаа өгөх гэж хамаг хурдаараа л гүйчихнэ. Чи нэг л баргаар байгаа болохоор чамд 3 өгье. Сато Ририка болсон зүйлсээс болоод өөрийгөө иймэрхүү зүйлс хүртэх хэрэггүй гэж бодоод байгаа л хэлтэй. Сурагчдын зөвлөлийнхэн ашиглах зүйлсийг нь зохицуулж хүн багтай газарт очиж тусалдаг учраас нэлээд л заагүй. Мицуми ангийнхаа жүжигийн бэлтгэл тийм сайн оролцож чаддаггүй. Тоглох гэж байгаа жүжиг нь гэр бүлийн дучид. Дөрүүдээ хуваарлах үедээ Сатог оролцох хэсгийг нь асуухад ч би ч үгүйгээ шилдэггүй лөө. Хэрвээ татгалзвал сонио харагдах байхтаа гэж бодсноос болоод аргагүй ирэхэнд зөвшөөрдөг. Мицумийн сурагчдын зөвлөлийн ажлаач хийгээд завгүй байсан ч ангийнхныхаа жүжигт тус болмоор байсан болохоор туслах зүйл байгаа эсэхийг асууна. Жүжигийн зохиол нь арай л урттаад байсан болохоор Мицумиг үзээд санал байвал хэлээрэй гэдэг. Нилийн хариуцлагатай ажил түүнд ногдно. Мицуми оройн үзье гэж бодож байсан ч сурагчдын зөвлөлөөс санал асуулгын хуудас янзлахаар болдог. Ууг нь зохиолоо хажуугаар нь амжуулаад үзчихье гэж боддогч өмнөх оройн бараг л унтаагүй болохоор маш их ядарч унтаад өгдөг. Маргааш нь ангийнхандаа унтаад үзэж чадаагүйгээ хэлэхэд гаднаа нэг л ээлдэг. Тэгвэл яах вэ гэдэгч завсарлагаанаар амжихгүй бол анханасаа л хэлэх ёстойсэн штэ. Жоох үхчих юм а гэж ярьж байгааг нь манай Мицуми сонсчихно.
Ууг нь зохиолоо хичээлийн цагаар амжуулж үзээд санаагаа хэлэх гэж ирсэн байгаа. Сато хажууд нь байж тараад бүгдийг нь сонсчихдог. Тэгээд сэтгэлийг нь сэргээхээр уух зүйл авч өгнө. Сато уг нь анханасаа л жүжиг тоглохыг ч тэр дүр авахыг ч хүсээгүй хэрнээ нээгээд явж байсныг нь Мицуми анзаарсан ч нээ гэхэд бодоогүй дээ. Дээр нь түрүүний явдлуудыг бодоод уйлчихна. Уйлуулсан байж тээ жоохон охиныг. Сато Мицумигийн сэтгэлийг сэргээхийн тулд Мицуми арай гайгүй болоод ангийнхандаа бодож олсон санаагаа хэлэхээр явна. Санааж тэрэдэд их л таалагдсан бололтой. Асуулт хариултын тэмцээн Кимоноте кафе Такаяки идэх үү? За хүссэн хүлээсэн соёлын өдөрлөг эхэллээ. Сатогийн ангийн жүжигийг нь үзсэн хүмүүс бүгд л ам сайтай байлаа. Ярианаас нь сонсоод байхад бусад үзүүлбэрүүдээс хамгийн алдартай нь болсон бололтой. Мицуми Юзукигийн зурсан зургийг хараад бусдын ч анзаараагүй зүйлсийг нь орлож харсанд нь Юзуки их л баярлана. Хөөх гой зурх юм аа. Чамайг хэн гэдээ? Гэж байнга л асуусаар бүтээлийг нь ч сайн хараагүй ирнэ. Гой байна гэх хүмүүс зөндөө. Өнгөцгөн хараад дүүнж байгаа нь Юзукид таалагддаггүй. Тэр үед нь ч нүдний шилт бараг амттангууд дуусаж байсан болохоор тэдэнд амттай авчирдаг. Харин өөрөө дунд ангийнхаа найзуутай явж байсан бололтой. Хөөх, яаж та нар найзлсан бэ? Нэг ангиасан болохоор Сатогийн ээж дүү хоёрч бас соёлын өдөрлөгдөр ирсэн байв. Гэхдээ ээж нь юм авч байх зур дүүн өөр ангийн бүжийг үзэж яагаад төөрчөгдөв. Гэсэн ч нэх өөрхөн ахынхаа ангийг олоод ирдэг. Сарло Сатог жүжиг нь үзээч гэж зөндөө гуйжсэн болохоор жүжиг нь үзээд сууж явахт нь дунд ангийнхан найз Сатод дүүн ангид нь ирснийг нь хэлдэг. Сатож их л гайхаж дүү байгаа юм чинь ээж нь бас байгаа байх та гэж боддог. Ээж нь энэ тэмдггүй хайсаар явж явахт нь Сато дүүн хажууд нь байгааг хэлж тайвшруулна. Сато дүүдээ тоглоом авах уу яах уу гэж бодоод исэн штэ. Бараг л болох гэж байсан ч хөөхөн авсан байдаг. Дашрамт хэлэхэд сабаа дараад үзүүл гоё штэ. Сатогийн ээж Мицумитэй хамт анги руу нь явж байхдаа Ририкатай таарлана. Яагаад энд ирсэн? Чи огт өөрчлөгдөг вэ шүү? Бас л өөрийнхөө төлөө Сатог ашиглаж гинэ үү? Найз нь Ририкаг зогсоох гэсэн ч Ририкагийн хажууд бол тэр хоёр хулган шиг л байдаг. Сатогийн дунд ангийнх нь хүүхдүүд Ририка ээж нэгэд бүгд л ирнэ. Дунд ангийнхандаа жүжиглэж байсангаа хэлсэн болохоор Ририкаг харсан дунд ангийнх нь жижигэн нүртэйг нь гайхаж байгаа тэр хоёрын хамт жүжиглэж байсанг нь хэлчихдэг. Ахлах ангийнх нь жүжиглэж байсанг нь мэдээд ямар кино юм бэ гэж судлах нь мэдээч үү дээ. Ихэ сонирхож идэг. Ээж нь Ририкагийн үгийг нэлээд бодолцож үзээд би завгүй болчлоо гэд явчихна. Сато ээжигээ явуулмаар байсан уу? Эсвэл үлдээмээр байсан уу гэдгээ өөрөө ч ойлгодоггүй. Гэтэ эцэст нь найзуудынхаа ачаар өөрийнхөө жинхэнэ хүслийг багаар ойлгож эхэлнэ. Би чамд засаж болохгүй зүйл хийсэн үнэ. Шүн дунд сэрээсэн ч хамаагүй чиний гомдлыг сонсгоолно. Гэхдээ одоо миний сургуулийн амьдрал үнэхээр зугаатай байна. Чи ингэж хэлэх хэрэгтэй хүн биш штэ. Дахиж битгий харагдаарай. Баярлалаа. Сато баг байхдаа муу хүүтүүтэй нийлдэг байсан бололтой. Орой гадуур их л явдаг байж. Тэгтэл нэг өдөр нь Ририка хамт явмаар байна гэсэн ч түүнийг авч явахгүй гэсэн биш. Нөгөөх нь нууцаар дагаж агаад хүрээд ирдэг. Үүнээс болоод насанд хүрээгүй байж арх хэрэгэлсэн хэмээн буруутгагдаж багасаа бүтээсэн жүжигчний ажлаа алддаг. Энэ бүхнийг Сатогийн буруу биш гэдгийг нь мэдэгч өөртөө байхдаа их л дургүй юм шиг байдаг хэрнээ өөр охины хажууд тайван байгааг нь хараад шудраг бус санагдсан бололтой. Соёлын өдөрлөг дуусч шагнал гардуулахад хамгийн алдартай клуб нь жүжигчийн клуб болов. Сатогийн ангийнхан ямар ч шагнал аваагүй ч тэдний хувьд ойлголт, өөрчлөлт, ухаарлал нь өөрөө шагнал болсон биз. Соёлын өдөрлөг дууссан ч сурагчдын зөвлөлийн ажил үргэлжилсээр шин сургууль төвөгтэй заримдаа ганцаардмал байсан ч сайн найзууд ойлгодог багш нар дулаахан сэтгэлтэй хүмүүсийн ачаар сайн найзууд найз нөхөдтэй болдог. Бүгд өөрчлөгдөж өөрийнхөө буруу бодол, ойлголт, өнцгөө өөрчилж нэгэндээ сайнаар нөлөөлж байлаа. Хамгийн чухал нь хүн өөрийгөө ойлгож бусдын үгэнд хит авталгүй өөрийнхөө л байх нь чухал. Өөрөөсөө юу хүсэж байгаагаа асуувал өөрчлөгдөх боломж үргэлж байдаг.